Үзэгчид ээ, өнөөдөр дүүтэйгээ холбогдох болно. Манай дүү над руу орж ирж байна. За, play data, одоо манай дүү энд гарч ирэх ёстой. За, та бүхэн миний бичлэгийг үзсэн бол like болон subscribe. Аа, манай дүү гараад ирсэн үү? Манай дүү маань даанч хичээлдээ очсон байгаа. Манай дүү утсаа орхисон байгаа. Тэгэхээр нь би тэр зүр холбогдож байна. Энэ би шүү зөө, урд хөдлөнд байгаа. Энэ би дүүгийнхээ утсаар тоглож байна. Би яаж холбогдсон гэхээр маш хямдхан. Хэрхэн холбогдох гэж байвал та нар дататай байх ёстой зөө. Өөрөө эхлэхэд дататай байх ёстой. Wi-Fi биш. Дататай байх ёстой. Зөө. Wi-Fi-аар орохгүй зүгээр дататай байх ёстой зөө. Тэгээд датагаар нь өөрийнх нь датагаар нь тэр хүн датагаа асаагаад тэгээд hotspot олсон зөө. Тэгээд би болохоор нөгөө цацсан гэдэг байгаа цацсан гэж цацчаад тэгээд нөгөө хүн тэр Wi-Fi-аар орон зөө. Орчоод тэр орсон хүн тэгээд тэгээд ингэн зөө. Тэгээд тэр хүн нь орчоод энэ урд байгаа хүн нь орчоод штэ. Дахиад энэ урд байгаа хүн нэг үе рүү орон зөө, тэгээд биш ээ. Би дататай байхгүй юу? Би дататай болохоор манай дүү миний Wi-Fi-аар ороод тэгээд би өөрөө нэг үе рүү байхгүй юу? Өөрөө нэг үе рүү ороод тэгээд манай дүү дээр ингээ хоёр хүний зурган дээр тавьж байгаад биш ээ, хоёр хүн ингээд үсрээд байдаг штэ. Тэрэн дээр дарахад нэг гэж гарч ирнэ. Тэрний дараад хамгийн дээр байдаг штэ. Тэрний хамгийн доор байдаг play data гэсэн дээр нь дараад холбогдох боломжтой. Тэгээ болохгүй бол ок дээр нь дарна. Ок дээр нь дараа гарч орно. Болохгүй бол гарч ор дахиад гарч ороод байна. Тэгэл холбогдоно доо. За, дүү маань одоо энд байгаа. Одоо манай дүү хөдлөн яаж хөдлөөд байгаа гэхлээр нөгөө тийм. Холбогдоогүй, би хөдөлж чинь. Манай дүү маань хичээлдээ очсон байгаа учраас. Тэгээ одоо би энд дуудахад одоо би аваад ирнэ зөө. Манай дүү хүрч ирэхгүй. Тийм агаад хүрч ирэхгүй бас би хөдөлж байхад одоо би хөдлөх чинь. Хөдлөхөөр ингээд хурж ирнэ. Одоо хаалга хаана? Энэ би хөдлөж байгаа гэсэн үг байхгүй юу? За, та бүхэн миний бичлэг таалагдвал юу вэ? Тэр юу юм бэ? Лайк болон subscribe дарахаа битгий л мартаарай гэж хэлчихсэн. За, дүү маань хөөе. За, бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарахаа битгий мартаарай гэд ингээд бичлэгээ дуусгая да. За, баяртай залуусаа. За, бай.